Сайн байна уу? Солонгоо байна. Шинэ санааны уралдаанд хобби сонирхлын клубүүд гэсэн шинэ санаагаар оролцож тусгай байрын эзэн боллоо. Маш их баяртай байна. Үнэхээр сайн тийм шинэлэг санаанууд дэвшүүлсэн ажиглагч нартаа бүгдэнд нь баяр хүргэе. Бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, олон улсын соёлын цэцэрлэг хүрээлэнгийн төслийн менежер Ариунбаяр миний би одоо ажилчдын дунд зохион байгуулсан шинэлэг санааны уралдаанд ороод хоёрдугаар байрыг эзэлсэндээ баяртай байна. Тэгээд энэ тэмцээний маань ер нь үр өгөөжийн хувьд ажилчдынхаа энэ agile байх, чөлөөтэй сэтгэх энэ боломжоор хангаж байгаад нь миний зүгээс бол маш их баяртай байна. За, тэгээд өөрийнхөө энэ дэвшүүлсэн санааг групп компани дээрээ хэрэгжүүлэхэд одоо баг олон ажиллах байх гэж найдаж байна. Тэгээд энэ тэмцээнийг зохион байгуулсан та бүхэнд баярлалаа. Сайн байцгаана уу? За, Их Монгол бүтээл банк санхүүгийн байгууллагын бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн менежер Цаадал байна. За, миний энэ удаагийн Эх үйлсэн эрэл группийн шинэ санал санаачилгын уралдаанд болохоор ногоон хэрэглээг энгийнээр сэдвээр оролцсон байгаа. За, би тэд ногоон хэрэглээг энгийнээр гэхлээр том юм шиг хэрнээ жижиг, а бидэд өөрсдийн өнөөдрийн үйлдэлээсээ өөрчлөлтийг хийх боломжтой энэхүү санааг нийт ажилтнуудтай болон шүүгчтэй танилцуулаад амжилттай тэргүүн байр эзэлсэндээ маш их баяртай байна. Энэхүү шинэ санал санаачилгын уралдаан нь болохоор нийтдээ ажилтнуудын нийгмийн идэвх, за харах өнцөг, за эв нэгдэл, бүтээлч байдлыг сэргээсэн маш зөв зүйтэй шинийг санаачилсан үйлдэл болж байна гэж бодож байна. Ийм болохоор өөрчлөлт гэдэг нь томоохон биш, жижиг хэмжээний үйлдэлээс эхэлдэг шүү. Бүгдээрээ ногоон хэрэглээг энгийнээр бий болгоцгооё. Эх улсын эрэл групп компаниас санаачлан зохион байгуулдаг шинэ санааны аян уралдаан энэ жил маш амжилттай зохион байгуулагдлаа. За, уралдааны маань нэгдүгээр шатанд нийт 44 бүтээл ирсэн, 18 оролцогчийн 44 бүтээл ирээд, за ингээд шүүх бүрэлдэхүүн нэгдүгээр шатанд 44 бүтээлээс 6 бүтээлийг топ 6-гаар шалгаруулсан. Ингээд хоёрдугаар шатанд шилдэг 6 бүтээлийн эзэд маань өөрсдийнхөө санааг маш ойлгомжтой, за мөн санхүүгийн тооцоололтойгоор, за мөн орчин цагийн одоо маркетинг менежментийн хувилбар шилжүүлж танилцуулга хийсэн. За, эдгээр танилцуулга дотроос шүүх бүрэлдэхүүний зүгээс Эх үйлсэн эрэл групп компани 2025 шинэ санааны уралдаан аяны ялагчдыг тодрууллаа. За, тусгай байр эзэлсэн оролцогчдыг бол Gold's Gym клубын нэг сарын эрхийн бичгээр шагнасан бол дэд байранд орсон оролцогч болон тэргүүн байранд орсон оролцогч технологийн дэвшил болсон iPad болон AirPods зэрэг үнэ бүхий зүйлээр шагнуулсан байгаа. Ингээд шинэ санааны аян уралдаанд оролцож байгаа оролцогчид маань өөрсдийн оюун бодлыг бусдад хуваалцахаас гадна ажилтан бүрийн хаана байдаг тэрхүү санааг хэрэгжүүлэх боломж олдсон, үнэхээр бодитоор байдаг юм шүү гэдгийг хэрэгжүүлэх, биелүүлэх боломжтой гэдгээрээ онцлогтой.